Улс их хурлын дарга эрхэм гүшүүдээ. Монгол Улсын их хурлын гишүүн эс чин зөриг нарын 5 гишүүн 2022 оны 10 дугаар сарын 12-ний өдөр Улс их хурлд өргөн мэдүүлсэн төрийн албаны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх асуудлыг Улс их хурл 2022 оны 10 дугаар сарын 27-ний өдрийн чуулганы нэгдсэн хурлаанаар хэлэлцэж анхны хэлцүүд бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын оронд шилжүүлсэн байна. Төрийн байгуулалтын байнгаараа 2022 оны 11-р сарын 1-ний өдрийн хурлаанаараа хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 39-р зүйл заасны дагуу явуулж дараах санал дүгнэлтийг та бүхэнд танилцуулж байна. Хуулийн төсөлд иргэдийн оролцоог хангах санал авах зорилгоор Улс их хурлын Д-парламент ЦГМН захим системээр олон нийтээс тухайн төсөлтөд холбогдуулан санал авахд нэр өгөхийн 10 иргэнээс 13 санал ирсэнтэй танилцсан болно. Байнгын оны хурлаанаар хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийг явуулах үед Улс их хурлын гишүүн Ц. Идэрбат төслийн 1-р зүйлд аймгийн төвийн сумын төрийн захиргааны албан хаагчдыг хамруулах Улс их хурлын гишүүн Эс Амар Сайхан Ц. Идэрбат Ц. Сандаг Очир Д. Доктогсор нар мөн зүйлийг аймгийн төвөөс босад сумын болон нийслэлийн баг хангай баг нуур дүүрэгт тасралтгүй ажиллаж байгаа төрийн захиргааны албан хаагчид 5 жил тутамд нэг удаа 6 сарын үндсэн талонттой тэмцэх хэмжээний мөнгөн урамшуулыг олох хөгөөд мөнгөн урамшуул олох журмыг засгийн газар батална гэж өөрчлөлт найруулах санд гаргасныг байнгын хорооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх дэмжээгүй болно. Хэлцүүлгийн үед Улс их хурлын гишүүн Ц. Идэрбат засаг даргын тамгын газарт тасралтгүй ажиллаж байгаа гэдгийг хэрхэн ойлгох? Аймгийн төвийн сумын засаг даргын тамгын газарт ажиллаж байгаа төрийн захааны албан хаагчдыг хамруулах хэсэг талаар асуулт асуулт хариулт авсан болно. Мөн Улс их хурлын гишүүн Эс Цэнзүрэг хуулийн төсөлд аймгийн төвөөс босад сумын засаг даргын тамгын газарт тасралтгүй ажиллаж байгаа төрийн захааны албан хаагчид 5 жил тутамд нэг удаа 6 сарын үндсэн цалинтай тэнцэх хэмжээний мөнгө урамшуул олгоно гэж тусахаар суманд ажиллаж байгаа иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын албаны албан хаагчд болон аймгийн төвийн сумын төрийн захиргааны албан хаагчд хамаарахгүй байгаа талаар Улс их хурлын гишүүн Ц. Мөнх Өргөл төслийн талаарх засгийн газрын байр суурийг харгалзан үзэх албан хаагчдад сар урын цалин дээр нь тогтмол олох нэмэгдэл нь нэг удаагийн шинжтэй мөнгөн урамшуулал тэтгэмжээс илүү үр дүнтэй. Монгол Улсын 2023 оны төсвийн тухай хуулийн төсөлтөд хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдтэй хамтхан хэлцэх нь зүйтэй талаар. Улс их хурлын гишүүн Эннинкулд Ёо Баатар Үлэг нар хуулийн төслийн агуулгыг өөрчлөх хамрах хүрээг нэмэгдүүлэх нь анх өргөн мэдүүлсэн төслийн үзэл баримтлалтай нийцэхгүй. Үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх нь зүйтэй талаар. Улс их хурлын гишүүн Джейс Хватер засгийн газар орон нутгад ажиллаж байгаа албан хаагчаа дэмжих бодлого хэрэгжүүлж байгаа бөгөөд Монгол Улсын 23 оны төсөвт орон нутгад ажиллаж байгаа төрийн албан хаагчдын цалинг 20% нэмэгдүүлэхээр тосгосон тул хуулийн хамрах хүрээг нэмэгдүүлэхгүй байх нь зүйтэй талаар. Улс их хурлын гишүүн Д. Доктогсорн хуулийн дагаж мөрдөх хугацааг 23 оны төсвийн тухай хуулийн төсөлтөд уялдуулан тооцох. Энэ оны Улсын төсөв тосгох боломжтой бол хэрэгч хугацааг хэвэр үлдээх анхаарах талаар. Улс их хурлын гишүүн Г. Зандан Шатар хуулийн төслийг баталснаар Улсын төсвийн орлогын хэмжээ буурах, зардалгын хэмжээг нэмэгдэхээр байвал энэ тухай засгийн газрын сандыг сонсох, зардал нэмэх нь төсөвт ямар нөлөө үзүүлэхийг тооцох, судалгаагүйгээр хамрах хүрээг нэмэгдүүлвэл хуулийн хэрэгжилтэнд нь сөрөг нөлөөтэй татар тус тус сандлаа илэрхийлсэн болно. Байнгын хороо Улс их хурлын гишүүдээс гаргасан сандлын томьёолыг нэг үрчлэн хэлэлцэж санал хураалт явуулж дэмжсэн, дэмжээгүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй сандлын томьёол болон анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүгнэлтийг та бүхэнд тараасан болно. Улс их хурлын дарга эрхэм гүшүүдээ төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй сандлын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэхийг та бүхнээс хүсэж байна. Анхааралтай